говийн хүн даарч ийн үүнд. Гүүвэн энэ цай нэг дулаахан. Говиоттой хүйтэн байдаг энэ хангай чирөөс их дулаахан л байдаг юм байна. За хэн хүн тоглож байгаа гоё шатар тэр их сонирхол татаж байна. Тийм шатартай болоод их зүгээр. Маш сайж байгаа юм дуршлах судлаа яваа даа гэж штий. Мишээ дагын жаргал ирсэн байсан. Яаж л хараа нь минь хараад байгаа. А энэ тэр өрцсөн шүү дээ. Ийм гоё өрцсөн юм ч одоо тэг харна шүү дээ. Цэгд нүлээ, ингэд нүлээ гэдэг нь маргалдаад өгөхгүй зөв нүд, анхан шата сайн сурчдаг. За тэг ахаад цааш явах юм бол бас үйтингийнхэн дотор бас нэг дээгүүр тоглоод байхаар тийм л болоо сай л гэж боддог юм шүү дээ. Хөөхөд томгүйл одоо дандаа багшаа л гэж хэлдэг. Багш гэдэг нэр бас их сайхан алдар юм шиг байна. Нутгийн хүүхдүүд түүнийг шидэт өвөө гэлцэн. Магад үнэн байх. Говь шигээ тэнүүхэн дотортой, тэнгэр шигээ уужуухан сэтгэлтэй түүний дотоод ертөнц цагэл хүүхэд мэт гэгээхэн. Төрсөн нутаг усныхаа төмний олон өрсөд багшаа гэж дуудуулах игэлхэн атлаа бахархам түүх энгийн зүйлээс ихтэй. Энэ л хайр татам игэл хүмүүний ажил амьдралын замаар хамт алхацгаая. 1961 онд одоогийн Эрдэнэтлээс Пүнсти Загаао гэдэг газар Донкор гэдэг хүний 5 дугаар хүн болон дээр байд. Пүнсти Загаао гэдэг чинь тийм нэг талдаар нэг тийм хөргөний дэлгэ шиг тийм өөрхөн бөөрөнгөний загаао байдаг байхгүй. Тан цагаан жолоотой ерөөс бүгд. Мал их ариулна. Хорго хориг нэг лот ажил байна шүү дээ. Нөгөөдх нь алдчих гээд байна, нөгөөдөл чинь сураагүй байх та нөгөө орох ирнэ. Хаагур хамаагүй дайрна одоо тэгэл. Хорхотойгоо уралдаал очиж штэ албанд орчдоо тэгээ. Хоньо албад саан, хоньо ч одоо өдөрт 2 саадаг байсан штэ. 2 саадаг байсан тэгээ халуу наран ч одоо 2 саахад. Зарим үед ч их л ханширддаг л байсан. Үлдээн тэгээ яхав та. Өөрөө хонь холбоддог болоод ирэхээрээ тэг юу ханширх уу тэгэл. 80-ны үед ч одоо мал үед яваад хонь дээр унтчих чинь авж ихгүй шүү дээ. Том хүн ирээл уургаар шохпрал усагддаг байсан шүү дээ. Одоо үед бол тийм байхгүй хөө. Айгуу хүүхэд ялагээ сүйд болох байлгүй. Олдод ягаад очих юм бол хатаа зэрэг унаа ах чинь Улаанбаатар хотын нөгөө хотод ч хүндээ сургууль төгсөөд холцсон ерөнхий зав техникчээр очиод тэгээд дүү хоёулаа тэнд очиж сургуульд ахыгаа дагаж очиж тэнд сургууль сурч илгээлтээр хүнл гарч ил ирүүлэл мал өгдөг зав байсан. Тэгээ атууд нэмэж өгөө, суур атуу нэмэж өгөө, хоёр суур атуутай тэр 20 дотор гад тул байсан та. Цэрэгэл их гоё юм шиг санагдчих. Цэрэгээс ирж байгаа ахнаар их гоё. Тэдний өө зэрэгтэй ба тийм сайхан болж ирсэн бай. Тэдний өө тэгж өссөн бай. Тэгж хоёрсон байна л. Цэрэгт өөрөө явах гэж дурлаад байдаг. Нас араа болоогүй. Тэгэл одоо яхад өөрөө л одоо нөө дуртай болохоор хилэлдэг байсан тэр үед. Хиллээд энэ хилээр хасдаг байхгүй. Надаас том, надаас юутэй олсууд хилээр хасагдаад байхгүй. Тэгэхээр хиллүүлэхгүй гэх хамгийн сүүл зогсоод байсан. Тэр хамгийн задлын зэрэг нааш ирээд хиллүүлэл гэж байна. Тэгэхээр зогсоод байсан чинь дуртай юм байлгүй дээ. За за. Гэл нэг эмчнэрийн төрөөр бол хаан ч өддөггүй. Аа ёстой өддөг газар байхгүй гэсэр бол яваад очив. Зэрэг төдсөн чи харин чи яаж ингэ тэнцэж ирсэн юм? 38 хилтэй очит. Тэгээд чи надад дэглүүлж барьж байсан ч одоо ядрахгүй байна, яахчгүй байна гэл ингээл өөрийн сэтгэлэл байдгийн юм биш үү? Ерөөс. Мэрхшээл таарахд тэрнээс нь яа даван туулах уу гэдэг нь бол заагаал өгчих юм ерөөс. Би чин зэрэгтэй ухтаа ерөөс аймгийн орхон гэдгээр сумаанч орж үзээг хүн биш. Сумаараа аймгаараа тэгэл хат тат очоо. Чи толгойр гэж хэлэв марга 3 жил миний толгойн нэргээ гараагүй хоо ерөөс. Та хотод ч одоо тэгээ тийш хараад бараг нар харахгүй шүү тэгээ тийм л байсан тэгээ ер нь нар гарч байгаа мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр чинь энд бол одоо тэгээ нар
гарах мандах жаргах хэтэрч юм бол одоо нүдэн дээр байгаа болохоор тэгэл их сайхан даа ер нь цэлгэр болохоор ч тэр би тэр нэг тийшээ явуулж ин гадаадад нэг очиад тэр орныг нь үзчихээс энэ орныг нь үзчихээс гэж бол хэзээ ч бодотгүй онгон нутагта монгол юм дараа одор ширхэн дараа байж явлал одоо болно л гэж тэгжил бодчих. Аа итэр манчаар ажиллаж их хөгтэй. Модонд гарах гээд манай нэг өвгөн хүн байсан албаны эрхлэгч шогом янзалдаг хоёр л явсан нэг модон дараа чаад намайг 28 удаа гаргадаг юм. Гарч очиход нэг гайгүй юм хийх гээд тэгэхээр хей уугаа дрэ хөөлгөнд буугаал чинь хэр л газар зураал гараараа заагаал ингэж бол дахиад заа гарлах ингээл гар. За болио ууй чадахгүй юм байна гэж. Тэгж үс. Тэгсэн тэр өвгөн тэгж чандарч болохгүй. Одоо энэ дээр сурахгүй бол чи шөн өдр гарна тийм учраас сурах хэрэгтэй л юм. Тэгэхээр нэг гарсан чи нэг 3 удаа гаргаад тэгээд яг л таас 28 л гаргасан. Тэр үе ч одоо энэ хүн чих мундаг ариуцлахтай одоо ерөөсөө нэг сургачил гэсэн тийм зоригтой л байхгүй. Холдын наахнаас аваад энэ цогтоогийн наахан очиж 60 км тэнд шугам ариуцдаг байсан. Шөн өдр шуурхтай шуурхгүй гэмтлэл бол дөрөө зүгэл дэжээ явна шүү дээ. Бас их үйтэн ч одоо нэг хариу зүр жимчгнэл өстэй дээлээ хормодөр үүлэл салхи урахтай ч модны хараа дээр зогсож явах бас л гой жим шиг хэцүү жим шиг л байдаг л байсан л даа. Залуучууд одоо ухаан бол тэнгэр болж цахим юунууд ингээд юмнууд ч одоо их хөгжчихэж одоо дээр үе ч юм бол холбоо гэд нэг ганц байшин тент очоод л өдөржин бахирлдаа совгулацлдаал ингээл сууны хаалтраа чочтлон мань мэлдэж гол аймгийг дуудна аймаг чин тэгэл авах авахгүй байна. Тийм л хэцүү байсан. Одоо бол яах хаа гадраас л нэг жоохон дөрүүлж юм гаргаж ирэл ярьчих нь зураг аваад PlayStation нь явуулчих нь одоо эн чинь болж ихтэй юм даа гэж л болчих юм ч одоо ирээдүй бол өөрөөс нь ихтэй сайхан байх уу гэж бодож байна. Одоо бодлого өгөхгүй залгаад байна. За. Манай гэр бүлийн хүн чинь холд сумын онго хөө хүн яа танилцдаг хөрний шиг л. 83-нд л тээр танилцжээ. Би ч одоо хөө өхөө хоёртой хүний жишгтэл хүмүүжүүлсэн болол гэж боддгийн шүү дээ. Миний хоёр уучад өөх хоёс одоо бишгүүдэнд болоо л тэгэл явж гэн тэгэхэр. Одоо дараа нарын төсөөлөөр одоо томилтоо бол явуул тэгэл яваад өгтөх. Үүр сармаар яваад хүрээд ирдэг байсан. Манай агшин бол үнэнтэй нэг хэлчээ явж болдгоо юм өдөр надад бол үнэн дуурч байгаа. Тийм л сайхан хүн дээ ерөнхийдөө тэгээ. Амгаа мохт бол надгийн тэнэг байт. Мохтасаа хүмүүс. Нага тарддаг юм. Энэ яшаг аваад тэгэд энд нэг юм том хунтам байшингийн хунтам ухсан байсан. Тэгээ нөгөө хунтамаа дарсан юм шиг байгаа яг хамаагүйгаар. Тэгээ нүүсний хогоч гарддаг л байсан. Үнэс тоосч гарна, төмөр мөмөрч гарна, хатаас их гарддаг. Жохон хөдөлмжнээс эхлэл. Тэгээ хутгалж эхэл тариад, сүулдэн гэж хамрал тариад. Хотгол тарсэн стенд байж л байгаа. Энд нэг 900 төмс тарддаг. Эндээс бас хөөх юм авчихнаа. Нэг нөхнөөс ч бас хөөх юм авчин заримдаа. Говгорын сайхны зэрлэг санг нь одоо энэ цагаараад энэ модон дотор байж лээ. Нөгөө талбай зилээд байхгүй болохоор энэ модны доогоор хийцэн. Тэгээ модтойгоо цогорогаа л. Тэгэл манайх чи яагаад ч одоо ингэ тавар зэрлэг сангийнхаа цоорын аваал олонтой хийгээд идэв шүү дээ. Хүрэн манжих тарина. Хүрэн манжин гэнд гэ талбайн солилдөг энэ жил одоо энэ төрөн манжин тарьсан бол хоётын тэн төрөн манжингаа тариад вентл ловонгоо тарьдаг ч юм уу саримсан тариад яг вэ тэгэхэд эдгээр чинь
хүүхэд ах чадруугаа өгөөд өөрсдөө идэт жилийнхээ хэрэгцээнд тулд их болоо л өвчтэй. Энэ хөрхийн чацаргануудын хамааттай ярина. Э хөөр хийж юмсэлцээ байж тээ. Энэ зал олон залцаг нуудараа гэнэ ингээл. Тэгэл ганцаараа яриад ямар сонд энэ айлын өгшин. Таны дөглөө хүн ирв үх. Гүйг. Чи чинь үнтэй л яриад байгаа юм шиг байсан гэсэн. Би нэг юм хэдэн мадтайгаал ярихгүй юу гэсэн. Би нэж ийсэн. Пошгонтой зөөж жил суусаа хийчихэл. Тэгэл энээс осолд гэсэн. Одоо харин ийм сайхан савтай болчих инүүгэр. За машин дээр гоогад нэг хийл гिचгөл бас тэр тоног бас олчих. Санаа амраа анч. Төвийнхаа үйл ажиллагааг энэ 7 хоногт хэдүүлээ сурчлан таниулах тий. Яг хүүхдүүд л энэ дээрээ байгаа штэ тийм ээ. Хүүхдүүд л энэ дээрээ байгаа тий. Тэгэнгүүт нөгөө насан туршид маань яг энэ хүүхдүүд энэ чидэн орн дээрээ юу хийдэг гэсэн ойлголт мэдээлэл юмнууд ер нь бол байхгүй байна гэдэг зүйлийг бол бид нэр өмнөх одоо сургалт явж явах хугацаанд мэдээллийн их сурвалжуудыг бол авч авсан байгаа. Тэгэхээр энэ 7 хоногт хэдүүлээ одоо 10 цагаас нөгөө ажил эхлэх гэж учраас би яг үүрэгт ажлыг нь таадад ингээд өгөө явъя. За энэ шахтар даамны өртөөндөр бол өнөөдөр сэрэглэн багшиг шахтар даамны өртөөнөөс чөлөөлөх болж байгаа. Яагаад гэвэл бас нөгөө хүчний бэрхшээлтэй ялгаатай хэрэгцээтэй хүүхдүүд дээр очиж яг шахтар даамыг заах 2-3 эцэг ихтэй уулзах хэрэгцээ гарсан. Тэгэхээр яаралтай одоо манай менежер шахтар даамны өртөөн дээр нэг 2 хүүхэд ч юм уу ажилуулад ингэх байна. За ямар юм болохоор ичид болгох юм бол таа гэж бодоол. Гэтэвсэн чи арын нэг нүгээр усан чи нөө баахан л хүн үжиж байх шиг трактор юу машин техник болсон нүх мөх ухсан нэг л янзын нэг тэгээд энэ ичид орон гэж шатрын багш хэрэгтэй даамны багш хэрэгтэй таныг л одоо бас бодоолгоо шүү гэл нэг мундаг өштэй тэгээ хүн нэг гуйлга төүлгэд яхав гэдэг. Тэгэл одоо хэт өөхөдтэй анхан шатцаагаал тэгэл явж байна. Тэснийг өдр дараа тань гэрийг төгчөөлөд гэрт орох юм уу? Тий гэр шиг сайхан юм хаа байна. Тэгэл гэрт чи ширэмэрэ янзал тагаал. Тэгэл ийм гоё гэртэ болчихал. Одоо тэг нэг 17 шатартай. Тэг байж гоё. За унштай юу гэж вэ? Юу гэж вэ? Залуухан сэргэлэнтэй гин үү? Хүүхдүүд үү? Хай дүүрэн сэтгэлд нь талархадаг шүү гэж байна. Ваа хэмтэх. Тэг чихэртэй. Тэг чихэртэй. Захиа ирсэн байна. Сайн харж байгаа зөв бодзаа юу? Баллах сонголтоо биш. Аа. За одоо энэ яаж вэ? За ингэ тийм ээ. Энэ хүүхдүүд чинь нэг зөв нүүдэг. Ямар ч юм үнтэй цэгд нүүлэн, гид нүүлэг нь маргалдаад өгөхгүй зөв нүүдэг. Анканштай сайн сурчдаг. За тийг ахаад цааш явах юм бол бас үйтингийн дотор бас нэг Дээгүүр тоглоод байхаар тийм л болоосой л гэж боддөг юм шүү дээ. Тэгээ одоо зарим нь ч бол сайхан болж илвэ. Зарим нь ч бол одоо тэгээс сандаан төрөхгүй л байна одоо. Медальтай өгд байгаа бас. Дажгүй. Ямар сайн дэ би чинь сая ягаал нөгөө жилийн төлөвлөгөө, ажлын төлөвлөгөө гаргах гээд. Угүй би ч одоо юугаа гаргах хэвтэй. Хүүхдүүд чатар заанал гээд өшөө юм байхгүй ч гэсэн чинь. За наашаа өөр өөр л гэсэн чинь янз янз юм гаргаж ирчих юм шүү дээ. Тэ одоо ингээд өглийн бэрчээдтэй Тэгээд толгоргчны өртгөлтэй хөөхдөд нэгээ сая хөөхдөд хичээл заая. Аавчтайгаа шатар тоглох хоёр ийм нүүд яг айл ингээл. Тэгээд нэг ихчүүдтэй шатар тоглохоор ч нөгөө эцэг ихчүүд нь хөөхдтэйгэн тоглоод нөгөө хөөхдгийг одоо ямар хөөхд шатрын одоо мэддэх юм мэдлгүй байсан уу юу. Тэгээ одоо ямар болж өгдөг нь бас өөрөстэй дүгнээ тэгээд даа багштай баярлалаа шүү л гэдэг байгаа юм. Миний сайн гэж яваа тэр хөөхдийн өрхөн Орон зэрэг итэх байс л болж байгаа болохоос. Амь эрдэнэ ирсэн бай.
Нэг камгад ирсэн байна. Тэмүүл ирсэн байна. Амар хамархан гэх юм ерөөсөө байна. Хавар шүү дээ. Ер нь бол тэгээд хэцүүгээс л амархан болгоно шүү дээ. Энэ хүүхэд бол надтаас бас зайлшгүй өөрийнхөө юугаар л одоо эцэгхний яаж байгаа сургуугаараа нөлөөх гэж үзсээр байгаа тэг. Энэ даам тоглоос сурцсан гэж ярьсан чинь бас тэг сайн яагаагүй би эцэгт бас нэг гайгүй зөвлөөлөд ирэх шээ. Одоо бодлого өгөх гэж юм жоо маа. Намаг ороод очихоор одоо ах гайл тэгэл юу энэ шүү дээ. Тэгэл одоо дайлах гэж эхэллээ нэ. Тэгээд цаадуулаа тийм юм юм хаал хийж гэдэг юм. Энэ амархан сурна. Энэ амархан сурдаг юм. За. Хөөхтэй даалгавар энэ гэж бодлого өгч өөр ийтри. Аа. Юу вэ шин? Хитэн бодлого яв. За миний хөө. Энэ бодлого тэр юм тэр дааман дээр өрж байгаа л бодоод заяа. Дөрөв өгөөд тэгээ хожин энэ цагаан хожин гэж байгаа заяа. Чадахгүй л дүүтэй гэлбэд бодсон шүү. Тэний хугацаанд нэг 200 цави давхарсан доогоор олцсон байгаа бохош юу энэ бол. Цаг завын нэг зөв боловс одоо нэг утас бариа сууж байгаас нь л хамгаалж л ингэж байгаа болохоос хүн морь уйчихад амийн нэмэр хоцорхол байлгүй гэж хэлдэг үү тэдлхэн. Миний өөр бас дээгчэн давхих гэж мэдэн шүү гэсэн сэтгэл л байдгийн штэ тэгээ. Халихэр тэр арих хил үйлдэх юм итгэхгүй л бай. Таямар сайнта бэтэр нэг хол дотор ирээд өдөрж оос явцгаас олч нь хоол идэх гэд 600 дараад. Тэгсэн нэг манай олдын махан олсод байсан юм л да. Намайг таньж байгаа юм чинь. Тэгээд мэдэлчгээ байж итэл манай жид зүгэн багш өөхөндөө. Багш ямар хол идэх юм гэдэгхгүй. Тэгсэж багш гинэ юуны багш вэ? Нүдэн дам бол цагаад байна. Хөөхөт томгөл одоо дандаа багшаал гэж. Багш гэдэг нэр бас их сайхан алдар юм шиг байна. Одоо энэ төрөөс яасан? А энийг ингэ шалсан юм уу? А чи энд ингэж. Чамаас тэнд одоо идэт юм ба шүү дээ. Аа. За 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 за. Тэрэг хөдлөхгүй. Тэр нэг нүд хийгээд би ч өөхтэйг бас нилийн ширүүн дугардаг байсан. Одоо тэг дугархан байсан шүү дээ. Одоо миний хөөл гэл хийлдэг. Ер нь бол хүнтэй яаж харьцах вэ? Хүүхэдтэй тэр дөөмөө хүүхэдтэй яаж харьцах вэ гэдгийг л одоо юм. Машин сурчэн л гэж ойлгож байна. За тэгээ одоо ийм байдалтай байгаа тийм ээ. Тэгээ одоо энийг төлөвлөгцөө. Ингээд төлөвлөгцөө. За одоо яах вэ? Марий гэрөөсөн захруу гарга хамгийн буруу. А энэ хэрэг ийм байж хад айлэмэр ингээ гараад ирсэн тэмээний хөлсөл орсон байх юм бол айлэмэр энэ дээр бууж байгаа дээ яах вэ? Энэ дээр бууна. Энэ дээр уухаар энэ жоохон юмнууд чинь нөгөө аав ижээсэн салахгүй л дээ. Зуралдаал энд чинь улам айла болно шүү дээ. Гэнгүүт нь зайлаа багштайга аялаа хайшаар игээл нөгөө тяваад үлддэг. Таамт тутын шинттэй юу вэ тэгэл. Нэг юм авч өгөөл нөгөө төч. Тэгэл дагуулж орж ирээ тэгэл заана. Яагаад тэ хүүхэд баярлуулж байгаа юмр би тэрийг нэх засуурдаж байгаа шүү дээ. Чин хүүхэд баярлуулж л байгаа байхгүй. Тэгэл дараг болохоор яасан баян та хүүхэд уудсан сургаад тэгжил бид. Бас манай чи нэг бас эмтэг үлгийн тим улсууд байна л да байлгүй л яхав л тэр чинь тий. Тэгээ нөө хүүхэд нь бас нэг тэмцээ гэдгийг ахынсан гэд ингээдтэй зэрэг нь цаад толно одоо үнэхээр мөнгө цаасан байхгүй байвал яхад нэг хоёр хүүхдийг бол би тоодгоо шүү дээ өөрөө. За миний сайн тоглолоо багшин жиний мандатны ч юм уу нэг одоор олчихыг л оролцдог шүү дээ. Тэгээд хөөхн тоглолдог л юм. Заавал төрүүлэх нь албагүй тэр чинь нэг хоёр хүн ажиж чадтал хоёр хүүхэд тажичхал байж хөө тэгээд тэгэл урам шт дахиад хичээл хийхэд хуучин ямар вэ тэрнээс илүү одоо хүүхдийн ухамсар гэдэг тийм гоё болцсон байгаа хөөхгүй би энэ багш ачиг хариулах хэстэй юм шүү гэсэн байртай нөгөө бодлого модлого бодож байгаа тэрэл хүүхдтэй нөөж байгаа өдр бол ерөөсөө нэг арай л өөр болчихж байгаа. Тэг энэ хүүхдийг гомдоохгүй төлөөл боддог би ерөөсөө би нэг мундаг биш тэгээд нэг хүүхдийг сурахгүй байна энэ өдрөө гэдэг
замд цазаг надахаас хамгийн гол нь сургахын чухал л гэж үзтээ. Явж байгаа нэг үе. Тэр уулгатан зэрэг тэгээ ээж нь хөдөлгөөний өвшөлт юм лээ л дээ. Тэгээ яхад тэгээ нөгөө нөхөрт чинь ингээд нүүдэл заагаад байсан чи марны нүүдэл дээр бит хэр вардаг үү дээ. Ийм юмтнийг л одоо сургах ёстой. Тэгэл би нэгэл нөгөө төгт ирээл өгтүүдэд ингэж бодлого модлого өгчхөл нөгөө төгтөгөө суучна. Ямар ч яс аяхгүй дээ жамаг. Сар л үзэнтэй тэгэл болохгүй л одоо. Яйтаа гэж удаал байсан чи харин. 17 8 снаар дээр харин нөгөө төг чинь ойлгод юм аа. Одоо тэгэ шатар даам өөрхөн нөх шүү дээ. Ер нь бол би чамайг нэг шатартай болгож өгнө чи. Харин сайн сурын шүү. За ёо. За гэрч чи шатартай болгож өгнө чамайг заа ёо. Шатрамт бас юм тийм. Хоёулынгийн сайн мэднэ надаа. Тийм ээ. Сайн болно даа. Энэ өдрлгийн хаан төчөнд л одоо би тэгэж үзээгүй газара, яваагүй газара уулзаагүй уулстайгаа уулзаад танилцаад гэл одоо хоёр ч хэдэн орноор явлаа да. Одоо хөвсгөлд очлоо. Хоймор нутгийн үзээчгүй байлаа. Хойшон зүгэлж үзээгүй байсан. Одоо тэгээ дархнаас ааш гараагүй байсан. Тэгээ дархнаа орчод ямар сайн дээр явж байхдаа за нэг эрдэнэтэн нэг юм бахтагаал нэг сойрон гарахаар боддог биш байдаг. Тэгэл яваад байсан чи эрдэнэт гэдэг чинь юу? Миний тэр зөвлөх нь Улаанбаатар хот шиг л юм байлээ шүү дээ. За би ч одоо дундуус энэ дэрид хэдэн орон өсөглд туслая, нэг хэд хоног очиж туслая гэж хэлэрн. Манай улс уудаас явах хүн байна уу гэдэгээр явнаа, явнахан очиж өөрийнхөө чаддах үгдийг л хийнэ гэж хэлээд тэгэл ирсэн дээ. Тэгээд яг нэг мотто дөнгөсгийгэл бас нэг хийсэн юм нэгэл явж илээ. Би ч одоо эдгэр дотор хамгийн өндөр настай л болдог л бах та. Түүнээс насаа яр бол хүнд ичхээр юм уу гэдэг. Байгаль нь хачин гоё юм билээ. Тэр өвөл хүмүүс өлдөж өв гол өлдөж өв ир очсон тэгэхэд тэгээ далайг бол үзэж чадаагүй. Далай үзэх гээдээс намж яаггүй. Хинтээ данх отогооч. Нөгөө зум бол бүр гоё байх хол гэж бодсон. Хинтээ аим гэдгийг чинь дууснаас хойш үзээгүйсэн би. Харин ядарна гэсэн юм бол байхгүй. Энэ бол яг миний нөгөө хөдөө өссөн. Одоо эрүүл гарт өссөн. Тэгээ нөгөө мал дэх явж ийсэн. Тэгээ цагаан идэ хийж ийсний л юм болов гэж боддгий шүү дээ. Аа тэгээ өвгөн болох чи ястай хэцүү юм байна. Ийм өтөхгүй ажил байна гэ. Сая ястай өвгөн л болохгүй шүү л гэдээсэн. Тэгээсээ бушуу тэр дээр л өвсөд өвгөн болоод. Тэгээ аа нөгөө хацарсан даваан тат хэнтид өвгөн болоос уусан чи нэр улсууд. За манай өвгөдтэй нэг зураг авахгүй болоодах тагаа ингээл. Эн зураг л их авсан туу. Сармайсан зураг дээр хэнтигэр нэг тарсан байл. А тэгэл тэдрийг явуулгүй л одоо тэгэл явуулгүй л явнаа л гэж хэлсэн шүү дээ. Аа энэ өвгнөр одоо яарч шиг ядарчих нэгэ дөрхөдөг бол одоо тэгэл азархал баг. Э гой болтой нэг явж хоох гэж боддож байгаа. Тэгээ өвгд баярлуулна гэдэг зүйлээс хамгийн мундаг том юутэй зүйрлэлчгүй юм буян байдаг бахал гэж боддгий шүү дээ. Бүгд бүхэн энэ ичний бүтэн шинэ жилийн баярын мэнд өргөё. Нэгэн тэл энэ тагоноос хаал идэж байгаа үед бол бас л юу хэн л байна тэрийг хийлцгэл хэрэгтэй ш. Нэг ээлж дутаа нэг хоёр ч тулаа олчхоор бас хэцүү ш. Тэгээ яхав жижүүд гарах өгөхөр нь төгийгэ гарс. Энднээ залуутай аюула яг сар тулаа хийсэн. Жижүүрээ хийчихэл өглөө буун өглөө буун гутаа хичээл орно. Тэгээ хичээл орж гоо орой харьж унтаал өглөө дээр гэл ирээл ин гэдэг л байс л. Би ч бол ерөнхийдөө цагуурт байхдаа ер нь тэгээд бүхэл юм хийж байсан. Селесрийн чижил байсан, зам техникийн чижил байсан, цахилгаантны чижил байсан. Тэгэл тэрийн шиг л бас л энд
Тэгэхээр чадах юм байвал бас оролдож чадах юм байхгүй бол чадахгүй тэгэл байж л хэв. Ядарч гэнэ үү та яаж гэнэ гал сандчаад зүгээрээ зүгээр. Би аянда ядраад вими өвдөж ирэх юм бол даа нарт хэлэн зүгээр санаа зовлтгүй байл. Өө ин манай хөглөч одоо багштай юм сүйд болно л тоо надад ч гэдэг ер нь муу хөт нэг байхгүй. Хөөхтэй ажиллах ч одоо одоо өхөл юм бол гойдоо хүүхдийн чирэнд баярлуулж ил хамгийн гол юм ерөөсөө хүүхдийн загин жил болохгүй. Дээ энэ нийт хэдэн орн гэдэг нь хүүхд өгдөг юм сайхан төв байгуулагдсан. Хүүхдүүд одоо нөгөө хашаантан тоос төөрн татуулаад халтар сармын юм нь тоглодог байсан бол одоо энэ дэрэж ихтэй хөөх ингээд цаг хугацаа харуулж байна да энэ дээр. Тэгээ хөгжөөд боловсроод одоо тэг хичээлийн хатрагдалтай хөөхдгэл одоо манай номын санчдаар өчнөө нөрөө ирээл номын санч одоо нөгөөдөл ичэг нь ээжийн даалгаврын хилгэж байгаа шиг л хилгээ сууж байл. Энэ чи хамгийн гоё байхгүй. Хүүхдийн төлөө цагийг энд жинхэнэ өнгөрүүлж байна. Манай төлөвч хийний төрхөөр хүн болоод юу төлөөр гэд наад чинь юг нь ярьдгийг гэхээр. Нэг бол нэг 20 ширхэг шагаа байгаа юм. Гой цэвэрлээд угаацсан тийм 20 ширхэг шагаа нэг бол. Нэг бол одоо энэ ундааны өглөө нэг 200 грам. Чинь 80 бөглөөл 200 грам болчих юм шиг багцаагаар. Тэгэл 3 сар тийм юм ус урччих. Өөхн тас эдэрэгч. А би бол шууд ерөөсөө аа сургалтын төлөөт бичгийн цаас өгөр 20 жисэн маамаагүй 10 жисэн маамаагүй. Ерөөсө бодлого толгох. Хэдий ч юу самаг. Тэр нь болгохдоо энэ нэг бодлогын канадад өөрсөд нь бариулчих нь дараа хэлээд байгаа хөт тэнэ. Манай цаасны машин гэдэг байгаа хөт тэ. Хор цаасны машин гэдэг байгаа. Чинд бодлого одоолж л одоо эдрэгж ал чангаруулж авъя л гэж боддгий. Тэгээ хоёр нүдлийг бол чарна, гурав нүдлийг бол чарна гэдэг бол тэр хөхтүүд бол авьяас олж байгаа хөхгүй. Аа би ч нэг хэдүү хөтө бодлого л Канадад авалт байна. Ажил амжилт хийж штэ. Нэг нэгнээсээ будаа идэт хэвтий. Тийм учраас нэг нэгээр нь Канадад өөр өөр бодлого өгчүүл. Хамаагүй. Илүү өдөлчлөө гэдэг тэр хүнээс юм ойчна гэж бол хэзээч байхгүй. Өдөлжлөө утсам тэр хүний эрүүл мэндэд л хэрэгтэй. Залхуураа сууж л байвал тэр хүний эдсэн одоо дутуу ажиллаа л байж л болох гэсэн үг шүү дээ. Залуучуудтай ажиллаа да. Би өөрийгөө морчсон. Өгшөрч өтлөөг бохол гэж бодоод байгаа шүү дээ. Үе тэнгийнхэн уулзахаар чи чин залууж авах юм. Юу эргэлдэг хүн бичиг гэж загинддаг шүү дээ. Тэгээ юу эргэлэх өвдөө тийм. Энэ хооронд энэ жаахан хол газар явгуу явсан гэнэ өшөөгөр нэг илүү дутуу юм хэрэглэж юм байхгүй. Би ер нь тэр сүлжээ мүлжээний юм хэрэглэх тэнийнд бол дургүй шүү дээ ерөөсөө. А тэрний орон тарин аар ол эдэл цагаан эдэ гэдэг юм жисэн цагт хизээч юм утхгүй. Тийш итгүү тийш итгүү. Тангсаа. Сэнтиси долоогоо аавш. Идүүш юм чи. За тавсан. Би уулна. Хожичдаг байсан. Зааж өгөөд хожчдаг байсан. Одоо аль алийн дийлхэ болж халаа та тэгэхэд. Арай л орооч бол өөрийгөө нухад гээ шүү дээ. Аа зөв ийм нүдэл дээр мань хүн чи ингэд нүжээс ота энэ дээр нь би яад нөхөл болох юм. Ингүү зүгэр юм уу? Ингүү зүгэр юм уу? Тэгжэл одоо өөрийгөө давтаад гээ. Тэгэд тоглоо ажигдчихад тэгээ тэр хүүхдээ чи би юу заах юу заахгүй шүү дээ. Тэр хүүхдээ чи тэмцэлдэж бай тэр хүүхдийг цааш ахиулна шүү дээ. Марцсан байгаа ч дээ. Жолон цоогоод ингээд тэтгүүтэн гараа ингээд тэтгүүр аваад байжгаа ч гэсэн өөрийнхөө бол өвгөн болсон гэж боддоггүй шүү дээ. Тэг ер нь энэ эх орондоо бас багаж гисэн юм бүтээгээд хийсэн нэг хүүхдэд нэг даам шатар нүүдлийн заагаад өгчүүлний тэр хүүхэд бас цаашаа хөгжөөд явах. Цаашлаад бас нэг улс орныхон нэрийг гаргадаг, улсынхаа нэрийг гаргаж чаддаг юм гэхдээ аймгийнхаа нэрийг нэг улсаатан гаргаж чаддаг болчих юм бол одоо болох нь тэл гэсэн байртай. Тэгээд энэ залуучуудын дунд орохор чинь тэр
хөгшин байх тэр юу нэ тэр бол мартагдчихсан. Хамт олон чумал янзэн шүү дээ. Хүүхдүүдэд нүүдэл заах сэргэлэн багшийн амьдралын нүүдэл зүв байжээ. Энэ л замаар ажилдаа алхах бүртээ томоос том зорилгоо үрслэн маргаашийн амжилтын төлөө илүү хичээсээр явна. Өвгдийн сургаалаар хүмүүжиж өвөөгийн хайрыг хүртсэн түүний шавнар зөв иргэн болох нь дамжиггүй.